Сайн уу? Сайн сайн. Чи чинь нөгөө миний хүүхдүүдийн нэгийнх нь аав биш үү те? Мөн үү? Чи юу солиороод тэнэгтээд байгаа чи? Юу гэж би чиний хүүхдүүдийн нэгнийх нь аав биш үү? Ой, би гэр бүлтэй хүн шүү дээ, нэг хүүхэн минь. Би балай юм яриад дандаа чи камер мамер харж байгаа чи хүн амьтан сонслоо шүү. Ой, би чамтай ерөөсөө тийм юу яаж маагаагүй заа юу. Би тэгсэн байсан ч гэсэн нөгөө юутай юу яадаг заа юу. Тэнэг юм ааш тэнэгтээд нэгнийх нь аав шээж. Та нөгөө буруу ойлгоод байгаа шиг байна. Юу нь буруу ойлгоод би нэр хүндээ сэргийлэх заа юу чамаар. Үгүй, би танай хүүхдийн ангийнх нь багш нь. TV Top-ын бичлэгийг үздэг та бүхэнд маш их баярлалаа. Бичлэг таалагдсан бол subscribe дарахаа мартуузай..